Тэгээд өнөөдөр бичлэгээр би найзуудтайгаа шинэ аккаунт нээгээд за юу. Тэгээд спин хийнэ. Хэн илүү гоё юм унасан, тэгээд ялна. Yeah. Тэгээд одоо надад нийлээд зөндөө reroll боллоо. За. За, би найзуудтай reroll авсан уу гэж асууна. За, манай нэг найз маань undead унагаалаа. Яа, ээл. За, би хэдүүлээ одоо яа. За, 11 reroll. За. Юу нөх бол? Эй, зомби. За, эхнийх бол юм яг уу. За, дараа нь. Elf, what the hell, bro? Again, again. Damn, bro. Elf again. Again, again. Orc, what the hell, bro? Bro. Orc. One more. Эй, shadow. За, shadow болсон. Дуусгасан юм уу? За, манай найз дахиад спин хийлээ гинэ. Харъя. За, харъя, спин хий хий. Bro. Энэ шинэ ак болохоор тийм гоё юмуд биш ээ. Demon ак. За, тэнцээ тэр хэд яахаар явав яг. За, манай найз үг хэлье гэж байна. Тэгсэн чинь миний хүмүүс гинэ. Like and subscribe гинэ. За guys, like and subscribe дараарай. Тэгээд like sub дарахаа мартаваа. Тэгээд 50 sub дээр би face reveal хийх болно. Тэрэн дээр бас like sub дараарай. За, bye bye.